соёлоор гоёно. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч APU компани. Эрхэм хүнд үзэгчдээ ирж буй 2020 он бидний амьдралд өнгөлөг өөдрөг сайн сайхан бүхнийг авчирсан сайхан жил болох л тугай. Хориглон дарсаа өргөе. Яагаад шинжилээр дандаа шампейн өргөдөг юм бол? Хүн төрөлхтний дарсны соёлд хувьсгал хийсэн нээлт болох оргилуун дарсны түүхээс та бүхэнд хүргэж байна. Метро Стар компани нь 2005 оноос LVMH группийн Моя Шандон, Дом Периньон зэрэг бүтээгдэхүүний Монгол дахь албан ёсны дистрибьютор компаниар ажиллаж байна. Метро Лайф болонд Метро Стар компани ерөнхий менежер соёл эрдэнэ өргөдөн Шампейн дарсны түүх онцлогийн талаар ярилцлаа. За хоёулаа яриагаа энэ гайхалтай дарсны нэрнээс эхлэе. Шампейн гэдэг нэр. За тэгээ. Тэгэхээр шампейн одоо монголоорч тэр англиар тэр бид нар шампейн гэж нэрлэх дуртай. Монголчууд бол бас оргилуун дарс гэж ярьдаг тийм. Шампейн Францын Шампейн мужид ургадаг усан үзмэр хийсэн оргилуун дарсын нэг төрөл юм. Францын хойд хэсэгт байрлах Шампейн муж нь хамгийн эртний дарсны тариалангийн бүс нутаг юм. Тус бүс нутаг нь уур амьсгал хөрсний онцлог зэргээрээ дарсны тариалангийн хамгийн таатай газар бөгөөд зөвхөн энэ нутагт ургадаг Шардонье, Пиньон Нуар, Пиньон Миний сортын ус үзмээр Шампейнийг үйлдвэрлэдэг ажээ. Дэлхийд дээр 400 гаруй төрлийн Шампейн дарс байдаг. 2015 оны Германы Бонн хотно Шампейн мужийн дарсны ордонгууд болон дарсны тариалангийн талбай агуулгах зориг ЮНЕСКОгийн соёлын өвд бүртгэжээ. Тэгэхээр шампейн яагаад тэгвэл одоо шампейн гэж онцлоод байгаа юм бэ те? Өөр бүтээгдэхүүнүүдийг бол шампейн гэдгийг бол гэж нэрлэхийг одоо нөгөө яг тийм хуулийнхаа хүрээнд хоригдчихсан байгаа гэдэг. Тэгэхээр шампейн бүс нутаг нь өөрөө маш онцлогтой. Хөрсний хувьд бол маш шохойлог. Тэгээд одоо гიშх юм бол бүр ингээд хөл ингээд одоо өндөрсөд тогтолтой ингээд гიშх юм бол бүр ингээд зоогдоод шигдээд ордог тийм шохойлог, дээрээс нь шаварлаг бүсэнд хөрстэй. Тэгээд дээрээс нь бас номхон далайн тийм зөөлөн уур амьсгалтай газар нутаг. Тэгэхээр усан үзэн маань өөрөө маш онцлогтой ургадаг. Үндсэндээ нэг 3 төрлийн сорт байх шиг байгаа тийм яг тэнд ургадаг. Тийм, үндсэн 3 төрөл байгаа. Тэр нь Пино Миньон, Пино Нуа, тэгээд Шардоне гэсэн. Шардоне. Тэгэхээр шампейн гэдэг нэр чинь өөрөө ингээд бүр олон жилийн уламжлалтаас гадна хуулиар хамгаалагдсан ийм нэр юм байлээ шүү дээ. Тэгээд дуртай энэ нэрийг хэрэгжилж болдоггүй. Зүгээр би нэг сонин түүх сонсч байсан л да. Швейцарт бас шампейн гэдэг нэг жижигхэн тосхон байдаг юм байна. Тэгээд тэд нэр өөрсдийнхөө үйлдвэрлэдэг винон дээр шампейн гэж нөгөө үйлдвэрлэж байгаа тосхныхаа нэрийг бичдэг байсан юм байна л да. Тэгээд Европын холбооны дэлгэцийн дараа нэг хуулиараа шампейн гэдэг нэрийг хэрэгжилж болохгүй болчихгүй юу. Тэгээд нөгөө виноныхоо нэрнээс хаягнаас шампейн гэдэг нэрээ авцсан чинь борлуулалт нэр сунаад тэгээд нөгөө оршин суугч нь гомдол гаргаадгүй манай энэ уламжил болсон бидний энэ тосхны нэрийг бид нар энэ дарсан дээр хэрэглэмээр байна гэж зөвшөөрөл авсан гэж байгаа. Тэгэхээр энэ нэрний ач холбогдол гэдэг юм тэр брэнд гэдэг юмтай их холбоотой нарийн зүйл юм шиг байна. Тий. 17 дугаар зуунд амьдарч байсан язгууртан гаралтай Дом Периньон ламтан дарсны эсгэлтийн явцад бөмбөлөг бүхий найрлагатай анхны оргилуун дарсыг бүтээсэн түүхтэй. Түүний нээлт ердийн улаан дарсны уйдгартай амтыг сэтгэл сэргэм оргилуун бөмбөлөг бүхий найрлагаар халж удалгүй дэлхийд даяар өргөн тархсан хамгийн тансаг эдээний дээж болон өнөөг хүрчээ. Шампейн гэдэг энэ гайхалтай дарс чинь зөвхөн ердийн дарснаас ялгарх юм энэ чинь нэг эсгэлтийн процессд байх шиг байгаа тийм. Тийм, хийгдэж байгаа явц тийм. Технологи нь тийм. Технологи нь тийм. Тэгэхээр эн чинь одоо 2 дахь эсгэлт гэж ярьдаг. Тийм маягаар хийгддэг дарс юм шиг байгаа. Тэр технологийн талаар төвчгөө ярьж өгөхгүй. Тэгэхээр энэ процесс маань өөрөө болохоор яг шампейн бүтээгдэхүүний хувьд бол яг цэвэр байгалийн процесс. Хоёр дахь одоо эсгэлтийн
аргаар гаргаж авдаг тийм процесс байгаа. Тэгээд энэ процессыг өөрөө Дом Периньон гэдэг лам тэ одоо нөгөө Христос католик шашинтны лам хүн анх нээсэн байт юм байна 1700 оны үед. Тэгээд Дом Периньон гэдэг хүн маань өөрөө бүр ингээд Шампейн гэдэг бүтээгдэхүүнийг бол одоо анх нээсэн хүн гэж бас явдаг. Тэгэхдээ энэ бол мэдээж бас л нөгөө нэг 16 дугаар зууны үеийн зүйл ярьж байгаа тийм яг бас домог гэж хэлж болно тийм. Тэгэхээр тэгтээ одоо тэр нөгөө тухайн үед бол хэд хэдэн бас төстэй бүтээгдэхүүн байсан гэдэг юм ярьдаг. Гэхдээ Дом Периньон гэдэг ламын хувьд бол яг одоо үүсгэсэн хамгийн том зүйл нь хоёр дахь одоо нэрлэлтийн явц байгаа. Тэгэхээр яг одоо энэ бөмбөлөг маань өөрөө цэвэр байглаасаа гарч ирж байгаа, хоёр дахь нэрлэлээс гарч ирж байгаа. Тэгээд тэр нь бол одоо нөгөө хөрөнгө, сахар тий ашиглаад гэсэн үг шүү дээ. Тэгээд нэг одоо шил одоо 750 мг-тай шампейнд 49 сая бөмбөлөг байт юм. За тэр их ч одоо их нарийн бүртгэсэн байна шүү 49 сая. Тэр чинь байнгын гарч байгаа процесс байна шүү дээ тий. 49 сая. За 49 сая бөмбөлөг байдаг. Тэгээд одоо 30 бөмбөлөг одоо 1 секундэд би болдог гэж байгаа байхгүй. Одоо яг энэ одоо нөгөө тий даралтын үйл явцын үед. Тэгэхээр одоо 30 секунд одоо 49 сая 30 тавахаар олон секунд өсгөх гэдэг байгаа. Тий. Тэгээд нөгөө бэлэн босон одоо бүтээгдэхүүн одоо хүмүүс мэднэ шүү дээ нөгөө үүсэн бөглөөтэй байдаг тий. Гэхдээ Шампейны үүсэн бөглөө бол Миноны үүсэн бөглөөс шал өөр шүү дээ. Одоо онгойлгоход хэцүү байдаг тий. Хүмүүс чинь зарим хүмүүс чинь бүр онгойлгохоос жаадаг. Тэгээд дээрэс нь бас төмрөөр ингэж нөгөө бэхэлдэг. Тий. Тэгээд одоо бэхлээгүйгээр одоо төмрийг аваад ингэж явах юм бол Шампейн маань өөрөө буудна. За тэгээд яагаад буудаад байна вэ гэхээр энэ буудаж байгаа хамгийн гол шалтгаан нь болохоор ерөөсөө нэг бүтээгдэхүүн нэг шампейн болохоор одоо даралт нь нэг машины дугуйны даралтнаас 3 дахин их байд юм. Тэгэхээр 3 дахин тэр чинь мундаг даралт байна шүү дээ тэр чинь тий. Тэгэхээр бас нэг сонин домог байдаг юм байл л дээ. Домогч байхаа түүх. Нөгөө шампейн савлж байхдаа одоо бүгэлж явах процессын үед дээхэн үед тэр үед нөгөө шилэнч бас яг тэр шаардлагыг сайн хангадаг байсан юм уу? Тусгай хамгаалтын малгай өмсөж савладаг. Тэгээд их сонин процесс явдаг байсан гэж байгаа. Нөгөө нэг шампанск буутчихаар хажууд нь байсан шампанскнууд ингээ буудаад эхэлдэг. Тэр нэг тийм үргэлжлсэн процесс болдго юм байна л да. Юунаас болдгийг тэр одоо нэг агарын чичрээр нөлөөлдөг юм уу? Тэгээ тэрнээс болоод нөгөө Devil Wine гэдэг нэг томьёо байдаг ш нэртэй. Тийм томьёо гарсан гэж. Тийм. Тэгээд нөгөө Devil Wine гэдэг бас нэршил нь бас нөгөө Devil-тэй одоо чөтгөрийн гэсэн үг шүү дээ. Тэгээд энэ бас нөгөө шашнаас бас үүдэлтэй тий. Ингээд одоо ямар нэгэн байдлаар одоо нөгөө одоо evil spirit тий дотор нь орсон болохоор одоо энэ бүтээгдэхүүнөө буудаж гинэ гэж бүхэн сэтгэлээс бас хүмүүс итгэдэг байсан байгаа. Тэр чинь тэгэл л дээ тэр үед чинь нөгөө шашин их хүчтэй байсан тий. Шампейны хувьд бол одоо бол нөгөө шилэн бүтээгдэхүүнээс илүү хамгийн одоо зузаан хийгддэг. Тэгэхээр өндрөөс одоо ингээд шийдвэл өндөр гэдэг нь одоо яг за би босоод шидлээ гэхэд бол хагарахгүй л гэсэн үг тий. Тэгэхээр маш зузаан хийж байгаа. Шампейн гэдэг энэ дарс өөрийн зориултын хундагтай тийм ээ. Хундагны хэв нь одоо бидний мэддэг яг л ийм урт босоо нарийнхан ийм л хэв байдаг л дээ. Энэ бас энэ бүтээгдэхүүнийхээ төрлөөс хамаарат ийм хундаг байна уу? За яагаад ийм хундганд хэвлээд байгаа юм бэ гэх юм бол бүтээгдэхүүнийхээ ерөөсөө нөгөө бөмбөлгийн алдуулахгүй тий нөгөө стил болохгүй энгийн одоо цагаан дарс болохгүй гэсэн хамгийн том зорилготой. Тэгээд дээрэс нь бүтээгдэхүүн маань шампейнийг бол заавал одоо хүүтнээр нь уух хэрэгтэй тий 7-9 градус уух юм бол тийм хэд нөгөө нэг гашуун амт нүггүй болно тий яг одоо нөгөө жинхэнэ утгаар нь одоо мэдэрнэ л гэсэн. Тэгэхээр тэрнээс гадна хөргөхөөр нөгөө онгойлох үед оргиж гарах эрсдэл нь бас бага байдаг юм шиг байна тий. Ерөнхийдөө ингээд нөгөө хөөсрөөгөө нөгөө ийм хүүтэн нөхцөлтэй байна гэдэг маань. Тийм шиг байна. Сайн шампейнийг яаж мэддгийг ер нь? Шампейн гэдэг бүтээгдэхүүн маань өөрөө бол яг за нэг одоо айгүй том цензуур тавьчих байгаа байхгүй. Тэгээд би бол яг шампейнийг хооронд нь сайн муу гэж ялахаасаа илүүтэй зүгээр бүтээгдэхүүн болгоны өөрөө онцлог байгаа л гэж илүү их дурдна. Шампейн гэхдээ бол сайн шампейн гэдгийг бол нэг одоо бүр ингээд уламжлалт байдлаар нэг шинжтэй ганцлын байдаг нь ерөөсөө энэ бөмбөлөг нь жижигхэн байх тусмаа илүү сайн гэдэг бас нэг тийм ерөнхийдөө бол үндсэн бас нэг ойлголт яваад идэгтэй. Тэгэхээр усан үзмийн орцыг чинь бас нэрлдэг нэг юм нэрнүүд байна тий.
Blend to blend. Тийм. Тэр чинь бол одоо Цагаан зөвхөн цагаан гэсэн. Тэр нь арай юутай Шардоне гол нь тийм ээ. А нөгөөдөл нь болохоор цагаанаас одоо пино хар гэдэг юм. Бланд нөө гэх юм бол цагаанаас хар. Тий, тэр нь бол арай өнгө нь арай өөр. Чинь нөгөө нэг өөр төрлийн усан үзмүүд бас хальц орчлоо гэсэн үг тий. Тий, розе шампейн гэж одоо байдаг шүү дээ тий. Розе шампейн бол одоо шаргал биш ягаан өнгөтэй байгаа гэдэг. Тэгэхээр тэр маань болохоор усан үзмний нөгөө нэг одоо хальснаас гаргаж авдаг танин гэдэг ургамал байдаг. Одоо бодис байдаг. Тэр бодисыг л ашигласан байна. Ерөнхийдөө нөгөө rose wine эсгдэг процесстэй ер нь ойролцоо тий. Тэгээд танин өөрөө орохороо илүү жоохон чихэрлэг болдог тий. Арай л sweet амттай болж байгаа гэсэн. За яг sweet амт гэдэгтэй холбоотой нөгөө шампань чинь ер нь анх эмэгтэйчүүд их хэргэлдэг. Зөөлөн тийм учраас илүү тийм чихэрлэг амттай л байсан юм байл л дээ. Тэгээ дараа нөгөө нэг одоо бусад оронд экспорт хийхэд тэгээ нөгөө хэргэлгээ нь арай өөр оронд арай бас нэг жоохон хатууд хуурайдуу тийм юм уудаг тийм нөхцөл. Тэгээд дээр нь нөгөө эрэгтэйчүүд уух сонирхлын татах зорилгоор эн чинь нэг брут гэж нэг шампань дээр нэг бичиг байдаг шүү дээ. Тий. Одоо тэр төрлийн тий. Одоо өөрөө хэрбэл нэг хуурай гэсэн үг. Тэгэхээр брут гэдэг нэр чинь өөрөө яг энэ хуурайгийнхын зэргийг тодорхойлж байгаа нэг үзүүлэлт үстэй тий. Тий. Брут гэдэг нь бол ер нь хамгийн хуурай шампань гэсэн үг. Тий. Шампань гэдэг зүйл бол их одоо язгууртны хэрглэгээний ийм дарс байсан тийм ээ. Бүр яа харахгүй ихнээсээ юм уламжлалтай. Анх үсгтэй. Тий. Тэгээ хааны гэр бүлүүд одоо дэлхийн алдартангуудын тогтмол хэрэгэлдэг тэр брэндүүд бол тэр гэр бүлийн юм уу тэр уламжлалыг авч явдаг тий. Одоо Мая Шандон дээр энэ чинь нэг юм титэн байж шүү дээ одоо. Энэ чинь бол одоо бас яг л энэний илэрхийлж байгаа нэг тэмдэг үстэй. Тийм тэлгүй ах уу одоо энд бол нөгөө хатны нөгөө титэн тий байгаа. Тэгэхээр хоёрдугаар Элизабет хатан хаан тий одоо Английн одоо хатан хаан одоо байгаа тийм. Хатан хааны хувьд бол одоо Муин Шандон шампейнийг өөрийнх нь одоо дуртай шампейн гэж сонгосон байдаг. Тэгэхээр одоо хатан хааны ордонд те очсон одоо бүх хүмүүс одоо Муин Шандон шампейнийг уудаг. Тэгээ тэр ч утгаараа одоо энийг ингээд бэлэг тэмдэг болгоод энд бол бас юм тэмдэг тавьсан байгаа. Бас Марк Твейний бас нэг хэлсэн үг гэдэг одоо нөгөө ямар ч зүйл одоо хитрхи ихсгэрээ дими too much of anything is not good. Гэхдээ одоо хитрхи шампейн бол хизээч мөөзөл байхгүй гэж хэлсэн байдаг. Тэгээ эсвэл нөгөө энэний хувьд бол онцлог юу вэ шүү дээ. Наадах ч дээ. Энэ шампейнд хамаарахгүй л гэсэн үг шүү дээ. Тийм. Угаасаа шампейн гэдэг зүйл бол би ойлгохтой бол одоо нөгөө success-тэй одоо амжилтын бэлэг тэмдэг одоо амжилт одоо хүн одоо өөрийгөө одоо тэмдэглэж байгаа зүйл аа. Гэхдээ өдөр тутмын хэрэглээ гэж бол би бас хэлнэ. Тийм. Одоо бол Европт ялангуяа шампейн бол тэгэл өдөр тутам за нэг 11-ийн үдч гэсэн уужил байдаг тийм л зөв шүү дээ. Тийм гоё юм сэргээдэг тийм л гоё юм шиг байна. Тийм яг наад 11 цаг гэдэг айгүй гоё яриа өсчлээ. 11 цагтай холбоотой нэг юу ярих юм бол одоо нөө Winston Churchill байгаа шүү дээ. Winston Churchill одоо нэг шампейн хаус ингээ өөртөө зориулаад шампейн хийж гисэн байдаг байхгүй юу. Тэгээд тэр шампейна 20 жилийн турш өдөр болгон 11 цагаас уудаг байсан. Тийм учраас 11 цаг гэдэг нэг цаг байдаг байхгүй шампейнтэй хэрглэгээ тэгээ би ягаад 11 цаг гэдэг юм бол гэсэн бас тийм учиртай юм байна шүү дээ. Тийм яг Winston Churchill-аас гарсан бүр өдөр болгон 11 цагаас заавал уудаг гэсэн. Ганош ийм зэрэгэл баг шиг байгаа юм тийм. Grand Cru гэдэг шиг. Одоо бас Францаар бол Coup de Prestige гэдэг юм уу энийг бас нэг зэрэгэл баг шиг байгаа. Тэгэхээр манай Маяч нь одоо яг ямар зэрэглэлийн шампейн? Шампейны одоо дарс шампейны одоо гол орцсон өөрөө усан үзэм тий. За тэгэхээр усан үзэм маань өөрөө байгалийн бүтээгдэхүүн. За шампейн дэх одоо усан үзэм мэдээж ургац сайтай байд юм байна тий. Одоо олон улсаас илүү сайн ургад юм байна гэсэн ойлголт яваад байгаа. Тэгтэл шампейн дарс усан үзэм маань жил болгон одоо өөрөөр ургадаг. Тий, нөгөө цаг агаар, нар одоо тэрнээсээ хамаараа тийм ээ. Тий, одоо ихэнх л одоо нөгөө хүнсний зориулалтаа бүтээгдэхүүн хэрэглэх шүү дээ тий. Яг үнэ тий. Тэгэхээр жил болгон өөрөөр ургаад тэгээд нөгөө нэг яг тэндээсээ бол хамгийн сайн ургацтай хэсгийг одоо Grand Cru гэж нэрлэдэг байгаа байхгүй. Тэгэхээр тэр
чи яг ургацсан гол түүхэн эдийн чанар тодорхойлж байгаа үзүүлэлт юм байна шүү дээ. Тийм, яг үнэ. Нэг ясандаа бол одоо Grand Cru гэдэг бүтээгдэхүүн харах юм бол за энэ бол үнэхээр хамгийн сайн одоо усан үзмээрээ хийгдсэн бүтээгдэхүүн юм байна тий гэж ойлгоно. Тэгэхээр усан үзм мэдээж одоо Шампейны бол ерөнхийдөө 3.2-ыг та одоо хийх одоо мэдээж хэрэг нөгөө эсгэлтийн процесс чухал ч гэсэндээ Шампейны чанар бол ерөөсөн усан үзмээс л хийх нь тодорхойлогдож байгаа яхаар 80% гэсэн. Тэр утгаараа яадаг. За тэгээ мөн шинэ маань өөрөө дотроо олон төрөл байгаа. Тэ. Vintage гэж бас нэг ойлголт явагддаг тий. Тэгэхээр vintage гэдэг доор нь жил байдаг тий. Тэгэхээр энэ дээр бол бас нэг баг зэргийн буруу ойлголт зарим хүмүүс мэдээж мэддэг хүмүүс нь мэдж байгаа. Гэхдээ бас нэг нийтийн бас нэг буруу ойлгодог зүйл нь одоо бид нар ингээл нэг виноч байсан хөлтөж авахтаа ингээл 2005 он гэж харчаал өө энэ ч айгүй олон жил болсон юм байна гэж ойлгох гээд байдаг тий. Гэтэл тэр маань юу тодорхойлоод байна гэхээр энэ бүтээгдэхүүн энэ жилч савлагдсан байж болно. Зүгээр 2005 оны ургац. Нөгөө нэг сайн ургасан жилийн ургац. Сайн ургасан жилийн ургац тийм. Тэгэхээр vintage дээр бол ихэнх нөгөө брэндүүд бол хамгийн сайн жилийнхаа бүтээгдэхүүнийг л ерөөсөө сонгодог. Тэгэхээр мөн шандон брэнд дээр өөрөлт нь болохоор бас vintage төрлүүд бас байдаг. Тий. Одоо бидний одоо энэ ууж байгаа энэ бол нөгөө мөн шандон imperial гэсэн төрлөлтөө. Тэгэхээр imperial төрөл бол дотроо олон энэ нөгөө энэ дээр нь байгаа энэ улаан наалт байна уу? Эсвэл энэ тэр тийм тодорхой байж штэ. Тийм. Тэгээд орон бүрүүд нөгөө нэг тэмдэглэл байна. Ураа гэсэн тэмдэглэгээ тий. Мөн шандан дээр бол нэг давуу тал байдаг нь юу вэ гэхээр 12,000 акр газар эзэмшдэг. За 12,000 акр газар гэж сонсохоор жижигхэн гэж сонсогдож магадгүй л дээ. Одоо нөгөө нөгөө тэнцвэрийн одоо ургалттай харьцуулах юм бол гэтэл одоо нөгөө Шампейн бүснэгттэй бол хамгийн томд нь орт юм байна. Тэгэхээр нөгөө өөрсдийн эзэмшлийн одоо талбайтай байна гэдэг маань бол бүтээгдэхүүнд асар том давуу талыг үүсгэдэг. Энэ чинь одоо 300 жилийн түүхтэй бүтээгдэхүүн бид нар яриад байгаа шүү дээ, тий. Тэгэхээр 300 жил. Тий, болж байгаа. Тий. Тэгэхээр хоёрдугаар гэх юм бол мөн шанданы хувьд бол хамгийн том одоо селлертэй. Шампейны. Тэгэхээр асар их нөөц баялагтай учраас хамгийн сайн одоо ус үзмийг хэрэглэгддэг гэсэн. Моё чинь жилд ер нь дунджаар хэдэн шил борлуулагдав? Жилд одоо дунджаар 28 сая. Дэлхийд дахинд. Бас л их өндөр үзүүлэлт байна шүү. Тийм. Тэгэхээр 28 сая бүтээгдэхүүн борлуулагддаг. Тэгээд секунд тутам л ер нь нэг моё шандаа онгоо секунд тутам. Одоо бид нэр ярьцлага хийж хад хэд чи онгооч хавд. Яг үнэ. Тийм байна тий. Дэлхийн нийтээр хэрэгэлдэг. За яхаа зарим нь бол харьцангуй үнэтэй. Ийм бүтээгдэхүүн Монголд оруулж ирнэ гэдэг маань өөрөө зөвхөн хэрэглэгээ талаасаа биш. Бүтээгдэхүүн талаас хязгаарлахдахгүйгээр хүмүүст бас ийм соёл авчирдаг гэж би ойлгодог. Энэ чинь өөрийн хэрэглэгээний соёлтой. Тэгээд Шампейн гэж яриад байгаа бид тэр хүнддэг сэдвийн талаар түүх, тэр талын мэдгэдэггүй хүндөгдөг. Ийм л зүйл л дээ. Хэрэг моё байгааг бол тэгэл бид нар бас л Шампейн гэдэг энэ дарсны талын ойлголт маань бас бүрэн бишэл байх л байсан байх л да. Тэгэхээр яг энэ үйл хэрэгт та нарын оруулж байгаа хувийн нэмэр бол үнэхээр гайхамшигтай. Тэгээд шинэ оны басхан дээр та бүхний ажилд амжилт хүсье. Тэгээд энэ оруулж ирдэг бүтээгдэхүүн шиг үргэлж ийм ориглон сайхан байж хүмүүст ийм сайхан ориглон ийм баяр баясгалан авчирж явах болтугай. За баярлалаа. За шинэ оны мэд. Шинэ оны мэд. Сэргийгч ус ориглон. Forbes Mongolia сэтгүүлийн шилдэг ресторанаар шалгарсан Rock Salt рестораны захирал ориглыг Media Newbie хэсэгтээ урьлаа. Сайн байна уу? Сайн байна уу? За шинэ ном маань чадахгүй гарах нь дээ. 19 онд дуусаад 20 он руу орлоо доо. Орлоо доо. Бас ч хурдан юм да. Нэг бодлоо. За бидний өнөөдөр ярилцж байгаа сэдв маань Шампейн. Одоо бидний ярьдгаар ориглон дарс. Тийм ээ.
Тэгэхээр ямарваа нэг бүтээгдэхүүн тэр тусмаа хэрэглэгээн зориулсан ийм онцлог бүтээгдэхүүн өөрийн нэг ийм зайлшгүй мөрддөг анхаарч явдаг тийм хуульч гэх юм уу, дүрмч гэх юм уу, соёлч гэх юм уу тийм зүйлтэй л дээ. Тэгэхээр Шампейн бол манай үзэгчдийн уух дуртай, нэлээд өргөн хэмжээнд хэрэгэлдэг болсон ийм л дарсны төрөл. Тэгэхээр үзэгчд маань хэрэг болох болов гэж ер нь энэ Шампейныг уухын тулд бид урьдчилж ямар бэлтгэл хийх ёстой юм, яаж онгойлгодгийг, яаж уудгийг энэ талын мэдээлэл өгөх зүйтэй болов гэж өөртөө чинь би энэ сэдвээр ярилцъя гэж бодсон. За тэгэхээр ингээд хоёулаа одоо Шампейн уух гэж байна гэдэг төсөөлөл л доо. Тэгэхээр гэртээ ч юм уу эсвэл нэг арга хэмжээнд дэр ирээд эсвэл нэг ресторанд орж ирээд тэгэхээр ер нь урьдчилаад ямар бэлтгэл хийгдэх ёстой, Шампейн маань ямар нөхцөлд бэлтгэх ёстой юм гэдгээс эхлэе. За одоо бол ер нь бол сүүлийн 7-8 жилд бол ер нь улсад бол одоо sparkling wine, Шампейн хоёрын хоорондох ялгааг нь бол сайн гаргахгүй явсан. Гаргахгүй байсан. Тий, одоо сүүлийн үед бол харин гаргалгааг нь гаргаж ирээд sparkling wine юу юм, Шампейн гэдэг нь юу юм бэ гэдэг нь бол одоо бол яг улсад бол ойлгож эхэлж байгаа. Энийг бол мэдээ товчноор хэлэх юм бол Шампейн, sparkling wine бол хоёулаа ялгаагүй sparkling wine байгаа. Тэгвэл Шампейн гэдэг бол мэдээж одоо Францын Шампейн гэдэг регионоос мэдээж үүсвэртэй байна. За сервинг гэдэг юм бол үйлчлэгийн дээр бол бид нар бол анхаарах юм бол мэдээж ямарваа нэг ресторанд орох юм бол Шампейн гэдэг юм бол ер нь бол хоолтоо уялдуулж ярих юм бол хоол бол заавалч эхлээд аперитив гэдэг юмээс эхэлдэг. Дуусахад бол дайжестив гэдгээр дуусчаа. Шампейнийг бол бид нар бол манай ресторанд бол бид нар бол аперитивээр нь ч явуулж болно, дайжестивээр нь ч явуулж болно. Гэхдээ энэ бол хувь хүний өөрийнх нь л одоо сонголтоо. Гэхдээ яг мэдээж бол давамгалт нь бол аперитивээр нь явж байгаа. Шампейнийг үйлчлэгэнд оруулахад бол Шампейнийг хадгалгаа гэдэг бол маш чухал байдаг. Хадгалгаахта мэдээж бол заавалчгүй тодорхой температурт барих хэрэгтэй. Тэр нь бол одоо манад байдаг вайны хөрөвчүүд байгаа. Тэрэн дотор бол градус бол 8-аас 10-ын хооронд бид нар барьдаг. Тэгэхээр доод нь бол заавалч 8 градуст бол зүүн барьж явахад бол яг одоо зөв гэж хэлэх хэрэгтэй байгаа. Хоёрдугаарт нь бол мэдээж одоо Шампейны глас гэж байгаа, флют гэж байгаа. Тэр флют маань бол өөрөө бол бас хэтэрхий хүйтэн байж болохгүй. Хүйтэн байх юм бол нэг сул тал нь бол хүйтэн байх юм бол Шампейнчгоор бабл байгаа. Тэд нар маань бол дараа нь амтрахад бол хүйтэн гласанд хийх юм бол амт нь бол тийм сайн мэдрэгдэх ба Шампейн. Тэгэхээр иймэрхүү юмуд бол анхаарах хэрэгтэй гол юм. За мэдээж сервинг хийхэд бол заавалчгүй эхлээд Шампейнээс сонгох юм бол тэр сонгосон хүнд нь бол яг тэр Шампейнийх нь одоо үйлдвэрх нь өөрийнх нь этикетээр нь үзүүлэх хэрэгтэй гэсэн. Одоо мэдээж одоо манад хамгийн алдартай бол одоо манай мойд байгаа. За хамгийн түрүүнд бол мэдээж Шампейнийхаа мэдээж бол захиас хүнд нь бол одоо ярилцлыг нь үзүүлэх хэрэгтэй. Ямар үйлдвэрлэгчийн энэ одоо брют юм уу, семидек юм уу, ямар одоо Шампейнийг заавалж харуулна. За тэгээд Шампейнээс сонгосны дараа бол мэдээж одоо үйлчлэгээ бол эхлэх хэрэгтэй. Энэ үед бол яаж нэгээ задлах уу гэдэг юм байгаа. Тэгээд Шампейн бол бас мэдээж одоо хоолтойгоо хослно. Тэгэхээр төрөний хэлсэн одоо нэг аперитив гэдгээрээ явна. Гэхдээ энэ удаад бол хоёул pairing бол десерттэй хийгээ. Төгсгөлийн хэсэг болгоо тийм ээ. Манай одоо десерттэй гаргаж байна. Одоо энэ онгойлгох процесс чинь бас нэг мөрдөг дараал уу зүгээр. За мэдээж эхлээд юуг нь аавн тий. Одоо мэдээж бол эн чинь өөрөө бол эн чинь зураастаа тэргээр нь бол юуг нь авчаа. Тэгээд скрүүгийн аавнгууд бол бүглээ нь бол өөрөө бэлэн болж эхэлж байгаа. За тэгээд энэ бүглээг нь бол мэдээж аваад сервинг хийхэд бол заавалчгүй шилээ бол бид нар бол барьж явахдаа заавалчгүй сервинг бол явахдаа бол мэдээж ингэж явж байгаа. Энэ бол хийлт нь бол юм байгаа. Мэдээж бол янз янзын хийлтүүдээ ингэж хийж байгаа. Босоо яж болно, хэвтэй яж болно. Юу нь бол гэхдээ хэвтэйгээр явж аваад өндөрж гаргаж ирдэг юм да. Хан дагуулна гэсэн үг шүү дээ. Шууд юу ш дээрээс нь шүү дээ. За. Ер нь урьдчилаад яг зөв температурт хадгалсан Шампейн бол их оргилж гарахгүй шүү дээ. Энэ бол оргилж гарахгүй. Тэгээ мэдээж хадгалаа. Мэдээж Шампейн бол бас тодорхой үед одоо нийлүүлэгчээс ресторан руу авчирч байгаа бол бас жоохон сэгсрэг орж байгаа. Тэгээ дээрээ бас буруу харуулаад тавьсан байна уу?
зөв байралтай байсан байна уу. Тэрнээс нь болоод мэдээж кок гэж гэдэг юмнаас бас хамаарч байгаа. Буруу хадгалтай байх юм бол ер нь бол хитрхи бүр нортсон байдаг. Гарч ирэхэд бол энэ үрцтэй эднэр байдаг тийм юмуд байгаа. Одоо энэ шампейнд ордог нар бол хатуугаараа байж байна. Тэгэхээр энэ бол кок гэж гэдэг юм бол үнэхээр одоо зөв хадгалтай байна гэсэн утгатай. За тэгээд мэдээж дараа чинь бол шампейн хийсний дараа флют дотор бол мэдээж бабл гэдэг юм байгаа. Заавалжгүй одоо аль зэрэг их дээш одоо баблууд нь гарч ичээд бол энэ бол заавалжгүй байх хэрэгтэй шампейн. Зарим бол яг одоо нарийн ойлголт гэх юм бол ер нь бол их үед бол вайн хийчихэд дээрээс нь газ шавчдаг юм байгаа. Тэр нь бол одоо хуурамч гэж хэлэхэд одоо ер нь нэлээд дээр үдээс одоо манад зарим Оросд байсан тийм юмнууд байдаг бүтээгдэхүүнүүд. Энэ бол одоо яг мэдээж Францаас ирсэн Шампейн регионынхон одоо Эсэтийн үр дүнд бий болсон л юу шүү дээ, газ шүү дээ. Тэрнээс биш. Ямар нэг нэмэлт газ байхгүй шүү дээ. За чи шинэ оны минь. За одоо шампантай зогцдог. Энэ яа манай одоо яг нэрийн десерт юм байна. Бид нар бол бас мэдээж Монголд үйл ажиллагаа явуулж байгаа ресторан. Дээрээс нь манайх бол одоо Малазийн Куала-Лумпурт бас манай салбар байгаа. Тэгээд бид нар Монгол хоолойгоо бол Малазд бол аль зэрэг болохоор одоо промот хийж тэрийг улсуудыг таниулах гэж явдаг. Тэгээд Монгол сүлжээ Малазд нэгдсэн гэсэн үг юм байна шүү дээ. Одоо манайх бол одоо толгой ресторан гэж явж байгаа. За. Энэ десерт маань болохоор бид нар чацарганаар хийсэн байгаа. Одоо манай Монголд бол бүхэн болон чацарган тэмэж байгаа. Парфет бид нар чацарганыгаа бид нар өөрсдөө улсуудаас авч байгаа. Тэгж чацарган хийгээд чацарган ч өөрөө бол тийм жоохон эсэглэн тэгээд энэ дээр нь зүгийн балын чихэрлэг дээр юуг нь оруулаад ирэх юм бол энэ ингээд орж ирэхээр айгүй өөр тийм гоё юм орж ирдэг. Тэгээд энийг мэдээж одоо шампейнтэй хамтлах юм бол мэдээж бас хослох тийм гарч иж байгаа. Энэ миний урд байгаа юм бол энэ бол бид нар манго глейз гэдэг байгаа. Энэ бол бид нар одоо Куала-Лумпурч нь тропикал юул орж байгаа. Тэгэхээр бид нар тэндээс одоо мангоны импортын очиж энэ ч бид нар ингэж гаргаж. Тэгэхээр глейз гэдэг бол энэ гадна тал нь ингээд маш гоё ингэж гарч ирсэн. Гялтгаасан тийм байна. Энэ бол дотор тал нь бол дандаа одоо мангоны хамт оруулсан тийм. Шампейны чинь за гэртээ бас ороо заримдаа ингээд уух тийм тохиол зөндөө биш үү? Тэгэж уудагч улсууд бий. Тэгэхэд ер нь гэртээ ингээд телевиз үзээ сууж явахдаа юм уу яг ном эргүүлээ сууж явахдаа шампейн уухад юу идэж болох вэ? Жишээлбэл манай үзэгч бас хэрэгцээтэй юу илүү зохих вэ? Одоо зүгээр бидний амдаа хийждэг тийм одоо самар ч юм уу одоо юу ч байдгийн тиймэрхүү юмнууд байдаг шүү дээ. Тэгэхээр шампейнд ер нь юу илүү зохих юм? Оройдоо ч одоо шампейн уунах гэхээр уул нь шампейн маань нэг хоол идэхээс өмнө хэрэглэх юм бол хүний аппетит хүрэх хэрэгтэй. Ерөн сэргийх үйлчлэгээтэй шүү дээ. Чи өөрөө ингээд хүүтэн тийм ээ. Тэгээд оройн одоо шампейн хэрэглэх юм бол яг энэ бол мэдээж нэг тийм одоо гэр бүлийн хоёр муу суугаа нэг баяр болж байгаа юм уу тийм юм байж болно. Тэгэхээр дагалдах юм бол яг гэртээ бид нар одоо дагалдуулах юм бол түрүүний хэлсэн нэг кейк байж болох усан үзмүүд байж болно. Хатаасан жимснүүд байж болно. Ер нь жоохон шампейнээс болоод ямар одоо хаусын шампейнээс болоод тэрэн дээр нь жишээл одоо хатаасан алин байж болох юм, лир байж болох юм. Айшгүй соусны дарсан тийм нэг хит чихэрлэг байх юм бол шампейны хамтын нас дарч. Айшгүй зүгээр одоо Ки Роял гэдэг одоо шампейн одоо хамгийн одоо нэг ганц алдартай коктейлүүдийн нэг нэгаа дээр нь бол нэг жоохон ликер хийж байгаа. Тэгээд тэр мань жоохон өнгөн жоохон хувраа доотлолтой нэг улаараад ягаараад ирдэг. Тэр бол эмэгтэй улсууд бол их таамжтай байдаг. Тэгэхээр ер нь бол нэг тийм хатаасан жимснүүд, самарнууд за мэдээж одоо манай монголчуудын бас бүтээж байгаа зарим бяцлагууд байгаа. Тэгэхээр тодорхой бяцлагууд бас оруулах бол хит бол энэ wine бол бас тийм. Тэгэхээр нэрээ нэг юм сэргээлт өгдөг сонин дарс шүү. Тийм ч учраас эрт гууж болдог. Тэгээ нэг
11 цаг гэдэг шиг эртөөж болдог л ийд шүү дээ тий. Энэ нэг манай чацрагны. Тий. Манай Монголд одоо үйлдвэрлэсэн энэ ч ургасан цэцэрлэгийг бид нар авч аваад бид нар бол цэцэрлэг бол бид нар үйлдвэрлэжсэн аа тий. Гоё юм. Өөрөлдөн бол одоо тариал суусуудаас нь авч байгаа. Тэгжээж бид нар яг цэцэрлэг дотор байгаа тос тэр хамт дээр бид нар авч ирсэн. Тэгжээж бид нар тэрийг одоо бүтээдэг. Ер нь их сонирхолтой юм байна. Яг үнэхээр яг ингээ хоолыг урлаг талаас нь тэр амтыг бий болгох талаас нь тэгээд саяын энэ дарстай ингээ зохицуулах талаас нь ингээ санаа тавьж ажиллана гэдэг бол үнэхээр их гоё бөгөөд их хэрэгтэй юм чухал зүйл л дээ. Тэгээ би ер нь өөрөөс чинь яг энэ үгийг сонсоод үгүй энэ ресторанууд маань үнэхээр одоо яг жинхэнэ дээр ресторан гэдэг утгаар руу орж байгаа юм байна гэдэг төсөөллийг би авч ийн л да. Тэгэхээр ингэж ижил ресторанд хооллох гэж учир ердөө явж л яг энэ шүү дээ. Тэгээ зүгээр ямар хоол идэх гэж орвол хаач орж болно тийм ээ. Гэхдээ гол нь нөгөө яг дарстайгаа нийлүүлээд ингээд ууж байгаа идэж байгаа гэдэг маань өөрөө яг юм цогц. Тэгээ хүнд өгж байгаа хоолороо дамжуулж ийм гоё таашаал аавна гэдэг маань өөрөө их бас л сайхан зүйл шүү дээ. Чухал зүйл шүү дээ тийм ээ. Тэгэхээр энэ чиглэл рүү явж ийн гэдэг бол их сайхан байна. За баярлалаа. За танд баярлалаа. За. Соёл оргойн нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч APU компани. Дэлхийн хамгийн нэр хүндтэй бөгөөд хамгийн үнэтэй тооцогдох шампейны нэг бол яахын аргагүй Дом Периньон билээ. Ориглон дарс гэх технологиг анх нээсэн гэгдэх Бенедиктийн ламын нэрээр нэрлэгдсэн уг шампейн нь винтэж буюу хамгийн сайн ургацтай жилүүдэд л хураасан усан үзмээр хийгддгээрээ онцлогтой. Хамгийн анхны Дом Периньоныг хийсэн усан үзмийг 1921 онд хураасан бөгөөд 1936 онд худалдаанд гарч байсан байна. 2007 онд худалдаанд гарсан Дом Периньон гэхэд зөвхөн 1999 оны ургацын усан үзмээр хийсэн байх жишээтэй. Дом Периньоныг үйлдвэрлэгчид уг ориглон дарсыг хийхдээ жилийн хамгийн сайн ургацыг сонгож авдаг учраас жил бүр гарах бололцоогүй байдаг байна. Дом Периньоны үн жилээс хамааран янз бүрээр үнэлэгддэг бөгөөд 1985 оны Дом Периньоны Rose Magnum нь $926 хүртэл үнэлэгдэж байсан байна. Сэргийгч ус ориглон. Шампейны хэрэглээний соёл дэлгэрч өнөөдөр бидний амьдралын нэг хэсэг болсон байна. Энэ талаар Шампейн дурлагчдын төлөөлөл, хөгжлийн банкны гүйцэтгэх захирал Ганнибалийн амар төвшөнтэй ярилцлаа. За амра их ажлын хажуугаар тэгээд бидний урилгыг хүлээж авч ирсэнд баярлалаа. Тэгээд он солигдох мөч ойртож байна. Хоёлаа ямар ч байсан шинэ оноо сайн сайхнаар хүсээд өрөөгөөд ундгадуулах чи. За баярлалаа. Урсанд баярлалаа. Орцгодаатай байна. Тань ч гэсэн шинэ оны мэндийг дэвшүүлье. За баярлалаа. Тэр чинь гоё сэдвтэй юм байна шүү дээ. Тий. Та бодохоор яриач. Тэгээ яриагаа яг энэс эхлэе хоёлаа. Харин тий. Гэхдээ яагаад энэ шинэ жилээр яагаад энэ шампейн буюу ориглон дарс тулгаж уудаг юм бэ? Ер нь энэ ориглын дарс чинь аливаа нэг баяр цэнгэний юмыг ихлүүлэхэд их гоё дарс шүү дээ. Хөнгөн тэгээд ингээ газтай болохоор бас нэг тийм сэргээ хөвчтгээд сонирхолтой шүү дээ тий. Өдөөх гэдэг юм уу? Өдөөх тий. Одоо тэгээд ер нь бол хоол идэх тэр аппетитыг бас хөдөлгдөг гэж ярьдаг тий. Тэгэхээр ер нь бол аливаа юм ингээд ийм юмар ийм дарсаар бас одоо ихлүүлэхэд гоё яадаг. Одоо социализмын үе чинь тэр үе чинь яг шампанское гэж нэртэй байдагаас одоо ч яг советское гэж нэртэй болсон шүү дээ тий. Игристэ тэгээд тэр бол яалчгүй тэгэл заавал байх хэрэгтэй юм нэг байсан шүү дээ. Телевизээр урд суугаал
яг цаг хүлээж байгаа. Цагаа хүлээж байгаа л яг л 12:00 нөгөө шампанска гэж задалдаг тий. За танай гэр бол өөрөө шампань хэр зэрэг хэрэгэлдэг вэ? Яг нэг өдөр тутам хэрэглээд байх нь арай юу юм. Гэхдээ яг найз нөхдөйгөө уулзаад би ч нэг гэртээ бас нэг хоол хийгээд найз нөхдөд цуглуулад ингээд бас нэг бөөнөр 6 цэнгэнтэй байх дуртай байдаг болохоор шампанск л ер нь хэрэглэнэ. Хаа бол зүгээр ингээл нэг уумар санагддаг шүү дээ тий. Тэгэхээр яг шампанск задлаад уучхаар бас гоё л ээ. Гэхдээ ер нь гэртээ хоол хийдэг гэж ярьлаа. Ер нь ямар төрлийн хоол хийх вэ? Тэгээд шампаньтай зохицгол хоол хийдэг байл гэдэг бодлоо. Тийм яг хөө тэгэл хүний тоогоос болд юм билээ. Цөөхөлөө яхаар жоохон нарийн хоол хийж ин Итали, одоо юу гэх юм тиймэрхүү хоол. Аль эсвэл шампанс аюу сонирхолтой бууз Монгол хоолт аюу гоё зохицдог гэж би боддоо шүү дээ. Тийм бол хүүтэндөө тэгээд нэг тий олон хүн цуглахаараа тэгээд яг нэг бөөндөө идэхэд зориулсан нэг дундаа тавиад ингээд иддэг хоолны илүү одоо плов гэдэг ч юм уу, мах шардаг ч юм уу тий. Тиймэрхүү байдлаар хоол хийхэд яг тэрэн дээр арай шампанск бол арай хөнгөдтэй юм шиг санагддаг. Тэрэн дээр арай өөр юм уухаар. Бас тэгвэл тэр Монгол хоолн зөгтөг гэдэг чинь бас л их тийм сонирхолтой. Тийм нэг бол одоо бид нэр одоо багаас бууз нөгөө нийслэл салаад ингээ шампанск гэсэн нэг комбинацтай баярын үеэр хэрэглэдэг гол хоол. Ер нь тэгээд тархинд ингээд юу суудсан байдаг юм шиг байна. Яг тэгдэг шүү дээ. Ер нь нийслэл салаад бууз хоёр бол шинэ жил бүх тэмдэглэлт үйл явдлаар уудаг тий. Тэгээ өөрөө чи ер нь голчлон хэрэглэдэг шампань ямар шампань байдгийг? Яг манай амархан олддог одоо энэ тэндгөө зардаг бол моин шондон байдаг тий. За Veuve Clicquot гэж байгаа. Одоо энэ шампанск яг Францд үйлдвэрлэдэг шампанс чинь хуулиар яг 3 төрлийн юугаар л хийх ёстой шүү дээ тий. Сөзмөр ихтэй. Chardonnay, Pinot Noir, Pinot Meunier гэх тий. Тэрнээс өөр байх юм бол тэгээ шампанс биш болчихж байгаа. Тэгэхээр тэр бас онцлог. Ер нь сүүлийн үед ингээ хараад байхад бас өөр сайн одоо нэртэй үйлдвэрлэгчдийн шампанскууд бас харагддээ. Энд тэндгээр ресторанд юм уу дэлгүүрүүдэд бас байдаг. Тэгэл яг хөө тэгээ түгээмэл нь болохоор моин шондоо юм да. Тэгээд бас чанарын хувьч гэсэн. Чанарын хувьч гэсэн гайгүй тий. Хамгийн одоо ихээр үйлдвэрлэдэг нь баг шүү. Тийм баг. Ер нь тий. За өөрөө чинь би гадаадд Европт нэлээд удаан амьдарч ажиллаж байсныг мэднэ л дээ. Тэгэхээр яг өөрөө чинь амьдарч байсан тэр орнууд манайд одоо яг хэрэгжилж байгаа хэрэглгээний хувьд ямар хуу ялгаа байна? Яг ориглон дарс дээр. Тий. Яг ориглон дарсыг үнэхээр арай түгээмэл хэрэгэлдэг гэж хэлж болохоор манайх ч илүү баяр наадам тийм онцгой үйл явдалд хэрэгэлдэг дарс гэж хэлж болохоор тэнд болохоор ер нь найз нөхдөйгээ хоолнд ороход хоолноос өмнө ингээд за хэдлээ нэг глас шампанск уучих гэдэг жишээлэл байдаг ч юм уу. Аль эсвэл ах сайн бүцсээ тэр амралтын өдрөөр ч гэсэн ингээд чөлөөтэй шампанск уудаг. Тэр нь арай өөр гэж хэлэх юм уу. Манай нэг тодорхой баяр тэмдэглэхэд хэрэглэдгээс арай өргөн хэрэглээл гэсэн үг шүү дээ. Тий. Ер нь тэгээд яг хөө тийм тэр чинь үнэн ч юм уу хотлаа ч юм уу бөмөд л шампанск чинь ингээд бас ингээд хүний юу гэдэг гоо үзэсгэлэнд бас сайнаар нөлөөлдөг тий. Ер нь энэ ундааны цаана бас байдаг энэ. Тийм, философи нэг тиймэрхүү байдаг шүү дээ. Одоо бас тийм домог гэдэг шүү дээ. Хин Мерлин Монро шампанскны одоо баанд хөвттэй байсан ч л үүдээ тий. Өглөө болгон ингээд шампанск уух хэрэгтэй тэр гэсэн бас нэг тийм яриатай байдаг гэсэн шүү дээ. Тий. Тэгээд ер нь тэгээд бид ч Европын соёл, дэлхийн соёлтой нэлээд л одоо танилцж байна, илүү их ойр болж байна. Хуучин үеэ бодоход. Тэгээд одоо бусад оронд ер нь ердийн хэрэглэгээ болцсон энэ бүтээгдэхүүнүүд, энэ төрлийн хүнс, ундаа, дарс гэдэг олон зүйл биднэрт их хүчтэй орж иж байна л да. Тэгэхээр яг ер нь дарс мэдэн тийм хэрэглээ нь өсөж ах шиг харагдав. Тэгэхээр тэр чинь бол сайн зүйл гэж бодож байна тий. Хэд хатуу архины хэрэглэнээс жоохон татгалзаж байна гэсэн үг шүү дээ. Пив, вайн, одоо дарс хэрэглээ. Тэгээд сая яг чиний хүнддэг сэдв нэг бас эрүүл мэндэд илүү сайн гэдэг талаас нь бас харж үзээч магадгүй. Чи нөгөө өөрөө нөгөө цаад
түүхэд нь усан үзэм шүү дээ тий. Тийм учраас тэгээд Европт их олон зуун жил хэрэгжилж байгаа ийм хэрэглгээний бүтээгдэхүүн учраас тэр бас эрүүл мэндийн талаас нотлогдсон, баталсан ийм юмуд байдаг л бахал да. Байдаг. Гэтэ энэ бүтээгдэхүүн одоо энэ дарс гараад ер нь хэрэглгээ нь тийм нэг жоохон аристократ маягийн хаадын гэр бүлийн хэрэгцээний юм уу тийм нөлөө бүхий улсуудын хэрэгцээний нэг ийм л дарс болцсон тийм түүхтэй юм байлээ. Тэр зүгээр тохиолдол юм болов уу? Эсвэл зүгээр яг тухайн үед маш сайн менежмент хийсэн болоо тэр тухайн үед бол бас нэг шалтгаан байсан бахал да. Тийм байсан. Яг тэр чинь Луи 15 тэ эзэн хааны үед л яг Францд ориглон дарс чинь эд модонд орсон юм байлээ л дээ. Тэр түүх нь болохоор яг бидний сайн мэддэг түүх нь бол Дом Периньон ламын домог байгаа шүү дээ. Тэр одоо сүмдээ ийм шампань мужтэй газтай ийм цагаан дарс анх үйлдвэрсэн ингээд одоо Шампейны мужийн онцлог нь юу гэхээр одоо Парижаас нэг 170-80 км зүүн хоошоо байдаг шиг Бургундтэй хэллээ тий. Бургундтай ойрхон баха. Ер нь ойрхон тий хоошоо шүү дээ тий. Бараг Бельгийн хил дээр. Тэгэхээр ер нь бол тэр чинь одоо Бордог харьцуулахад хамаагүй хүйтэн тий. Эрт одоо хүйдэрдэг тийм бүс нутаг болохоор ингээ винон дандаа цагаан вино за улаан вино ер нь ургаад айтайхан улаан вино гарах ямар ч одоо үндэслэл байхгүй. Хангалттай нар байхгүй тий. Цагаан вино хүртэл маш тийм эслэг юу гисэлтэй ихтэй ер нь их онцгүй юм гардаг байсан байлээ л дээ. Тэгээд баг тохиолдлоор юм чинь юу яагаад нэг өвлжөөд ингээд хаврын дулаараад ирэхээр нөгөө винон гинет ингээд нэг уруулд ороод тэгээд ингээд газтай болж эхэлсэн гэдэг л тийм юутай юм байлаа шүү дээ. Ер нь одоо бол ингээд эхлээд зүгээр вино шиг хийж агаад тэгээд тодорхой хугацааны дараа шилэн дотроо одоо талхны хөрөнгө шиг дрож гэж ярьдаг шүү дээ. Хөрөнгөгээ жоохон исэн чихэр игээд тэгээд ингээд тавилчтай юм байлаа шүү дээ. Тэгээд хийсэн ерөөхдөө маш гар аргаар одоо хүртэл бүглөө мүлж надаа гараар хийдэг шүү дээ. Тэгээд талбайн ч гэсэн их жижиг юм билээ шүү дээ ер нь бол. Тийм ч учраас ер нь бүтээгдэхүүний хэмжээ ч гэсэн хязгаартай байдаг. Хязгаартай тийм. Тэгэхээр тэр чинь бас энэ үнэндээ маш юмд их нөлөөтэй байна гэсэн. Яг нөгөө дээд одоо зэрэглэлийн хэрэглээ гэдэг утгаараа үнэтэй тийм. Хоёрдугаарт энэ үйлдвэрлэгчдийн том одоо luxury одоо бидний мэдэх Louis Vuitton байна, юу байна, LVMH компаниуд ч ингээд худалдаад авцсан. Бүр зориудаар одоо мөнгөтэй хүмүүсийн хэрэглээ гэдэг утгаар нь тэр дотроо одоо шампань мууж дотроо энэ чинь 3-4 төрлийн шампанс байгаа шүү дээ. Blonde Blanc цагааны цагаан гэж ярьдаг. Тэр хамгийн одоо мундаг шүү дээ. Маш ховор. Тийм. Тэгтэл бас энэ бас бид нар ч одоо бүхэл боломж байна шүү дээ тийм ээ. Уулан тий. Яг энэ маяа шандаа ингээл амтлаад хэрэглээл уугаал байж шүү дээ энэ ч. Нэг хэсэг чинь Советскоогоос өөр байхгүй шүү дээ тий. Тэрнээс гадна энэ шампейн гэдэг энэ бүтээгдэхүүн өөрөө бас их тийм бэлэгдлийн ч гэдэг юм уу хүнд ингээд хүний сэтгэлийн илэрхийллийн бас бэлэг болж их хэрэглэгддэг юм шиг байгаа. Тэгээ ер нь ямар тохиолдолд шампейн өгвөл хүнд өгвөл их тайхан байд юм бэ? Миний бодлоор бол одоо юу гэдэг хүний төрсөн өдөр ч юм уу гэрт нь өргөдөг ч юм уу тий. Одоо нэг тэр уулзж байгаа хүний хувьд бол нэг сонирхолтой ач холбогдолтой тохиолдол болсон үед нь ингээ бэлэг болоход бол айгүй том бэлэг болно шүү дээ. Тийм болохоор зөвхөн виноноос шампанс нь илүү сонирхолтой байхгүй. Арай тийм нэг ийм онцгойсон бэлэг болох юм байна тийм ээ. Тийм. Тэгээд бэлгэнд өгдөг шампаньд чинь бас их гоё зарим нь хайрцагтай байдаг, сав баглаан ч гэсэн илүү байдаг тийм. Зорилт нь ч тийм юм даа. Харин тийм. Яг шампань голчлон хэргэлдэг. Одоо энд дуртай болцсон нэг тийм хүмүүс байх шиг байгаа. Ер нь одоо яад юудгийн намтанд нь болдг юм уу? Өөрт нь төрдөг тэр сайхан мэдрэмж байдаг юм уу? Тэгэхээр бас тиймэрхүү нөлөө байна уугүй юу? Яг амт нь бол үнэхээр гоё шүү дээ тийм. Яг шампанс гэж бүлээн ууж болохгүй. Эзээч бүлээн шампанс гоон гэсэн ойлголт байхгүй тийм. Тэгжээсээ суухгүй байсан тэр. Тийм яг үнэ. Яг амт нь гоё,
өөрөө тэр нэг газтай юм болохоор мэдрэмж нь гоё. Тэгээд ер нь бол тэгэл бидний тарих толгойн чинь ингээд ариглын дарс чинь нэг баяр наадам одоо нэг онцгой тохиолдол задлдаг дарсан гэдэг утгаараа. Тэгтэл ер нь яг өөрөө чи хэлдэг тийм л дээ. Баг байхаас эхлээд баяр тэмдэглэлт үйл явдал гэдэг юм Шампейн дарстай заавал холбоотой байдаг учраас. Гэтэл аав ээж нар бүлээнээр нь л удаг гэсэн юм шиг. Тэр үед тэрнээс гадна тэр чинь бүлээнээс гадна гоо олдсон ч тийм байсан бах нөгөө советская грэстэй тий. Тэгээд тэр чинь өөрөө бас нэг яслын нэг хэлбэр нөгөө нэг ориглуулж ингэж буудуулж ориглуулдаг байлаа шүү дээ. Бас гээл. Тэгэхээр тэр нь бас нэг юм үйл явдлын бас нэг хэсэг байсан юм шиг байна. Одоо тэр нэг бууддаг юм нь бас их сонирхолтой. Одоо зарим спорт бол заавал шампанс байдаг. Одоо жишээл хурдан машины уралдаан Формула 1 ч байна уу тий. Ялд байгуулсан жолооч нь заавал 5 литрийн юугаар бууддаг шүү дээ тий. За яг одоо дугуйн спортын уралдаан ч гэсэн ялсан үнэнгээс шампанс задалдаг тий. Бусдыгаа гэж бас хөлбөмбөг тэр цомын угаалгач чинь цомондоо тий шампейн хийгээл ах шиг байна шүү дээ. Тэгэхээр энэ бол бас нэг юм ял байгуулсан тий. Одоо ялагчийн нэг дарс тийм юм байна да. Яг тэгж хэлж болох юм байна. Нэр ялагдсан хүн нэрээ нэг их шампейн уугаад байдаг баг. Бараг хатуу юм руу ордог үү тий. Тийм байх шүү. Бас яг наад утгач юм. Бас л сонирхолтой санаа байна. Бид нар чи яг нэг ингээд дарсыг ингээд зүгээр уугаа сурцсан дарс байдаг. Гэтэл цаан чи айгүй олон төрлийн тэгээд түүхтэй тий. Өвөрмөц түүхтэй. Тэгээд хоолтой яаж зохицож яах гэдэг нь бас их сонирхолтой байгаа хгүй сонголт нь тий. Тэгэхээр тиймэрхүү маягаар бас зүгээр л одоо нэг юу гэдэг арх уухтай биш. Чи ингээд гоё дарс, гоё шампанск тий. Найз нөхдөйгаа ингээд ярианы сэдв болгоод суух чинь бас их гоё юм. Тийм. Ер нь гэхдээ сайн энэ ламнар сүм хийдийг бид нэр одоо шүмлэгтэй эднэр бол хүний хөгжлийг тодорхой хэмжээнд барьж байсан энэ төр гэж бахан ярьдаг. Гэтэл яг энэ ундааны төрөл дээр бол голдуу ламнар сүм хийдих оройтой байсан байдаг тийм. Тэр үед ч одоо 13-аас 14-р зуунд хамгийн хөрөнгөтэй нь хэн байсан юм бэ? Харин тийм л юм шиг байна. Сүмл байсан шүү дээ. Тэгээ шашныхан. Тэгэл тэд нар чинь том газрын эдлэнтэй. За тэгээд газар нутаг уур амьсгаланд таарсан бол ингээд дарс хийн тийм. Тийм болохоор тийм шүү дээ. Одоо ингээд Франц юм уу, Италийн винонуудын ч гэсэн нэрийг харахад бол дандаа ч яг сайн винонууд нь нэлээд тийм юутэй холбоотой байдаг шүү дээ. Кло гэж нэрдэг тий. Зарим винонууд. Шампейн ч гэсэн сая тэдгээр домогч гэсэн эн чинь Дом Периньон нэртэй холбоотой байгаа байхгүй. Дом Периньон шампейн ч одоогийн байдлаар бол тэгэл шампанскийн хаан гэж хэлдэг болно шүү дээ. Өндөр зэрэглэлийн үнэтэй ч. Айгүй үнэтэй тий. За тэгээ шинэ оны басхан дээр хоёулаа бас сонирхолтой мөртлөө яг энэ шинэ он гэсэн утгандаа таарсан сэдвээр ярилцлаа. Өдрлийн сэдвтэй. Тий. Тэгээд бас манай үзэгчдэд шинэ оны мэд дэвшүүлвэл одоо нэвтрүүлэгт урьж оролцуулж ингээд айгүй сонирхолтой сэдвээр ярьцсан суусан дэш баяртай байна. Тэгээд ингээд тохиолдолд бас нэг шампанс гамсчлаа тий. Энэ нэвтрүүлгийн үзэгчтэй шинэ жилийн мэндийг дэвшүүлэхдээ 2020 он та бүхний хувьд бол аж аргал дүүрэн бизнес нь амжилттай өсөлт нь өндөр гэр бүл нь аж аргалтай байх болтугай гэдэг танад сайн сайхны үсэн өрөөгд энэ шампанскийг өргөё. За баярлалаа. За шинэ он тэгээд сайн сайхан байх болтугай. Соёлоор гоё нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч APU компани